Эс дулмын зохиол Цэнхэр тэрлэгт. Уйтингийн хоёр эхнэр үдмэлийг үүрч матмалыг барьж ухаа толгод нэгжин явна. Хаврын халдар хомоолоос эхлээд ноднингийн хөх аргал, уршнангийн саарал сармай айл таарсныгаа ханж гүймлийн гэмлийг түүж явна. Үр хөөхөд үйл үртэс идээ цагаа үрхийн доорох жаргал зовлонгоо хуваалцах завшаан энд л олддог ажээ. Адуу мал цөөрснийг ч юм уу аргал хомоол хүртэл сэрүү олжтэй. Тал мэн тарж арилна гэж байдгүйгээс хойш тэгжил таараа. Ийн хоорондоо гангар гунгар ярилцаж хөх ногооны үнээр хөшөглөн суунаглах тэртээ уудмыг сарвчлан зогсохдоо урд сумынхан цусландаа бууж байна уу да гэж аяархан хэлээд шүүрс алдав. Өчигдөр өглөөнөөс доод хөндийгөөр нүүдэл цуваад л байна. Алсын бараа нэгэн үе тэнгэр тулан мөндөрсөж нэгэн үе газраар мөлхөн үргэлжлэх унаар зэрэглэлийн дунд хоёр цагаан юм бүртэлцэн хөвж байхыг ажиглан харснаа. Нөгөө мө хинийх нүгэд иржээ гэж дуулдахтай үгүйтэй хэллээ. Хинийх гинэ? Чамаасаа нуугаад ч яадаг юм билээ? Тэр доод хөндийд байгаа хоёр гэрийн баруунхантай нэг хүн наашаа хараад сарвчилж байгаа да. Юу гинэ? Нэрээ тийм ч юм уу? Миний энэ хоёр онин юм үзэхтэй юм уу? Гэхэд баруун талын гэрээс гарч ирэх тоолондоо наашаа хараад сарвчилж баахан зогсдог цэнхэр тэрлэгтэй хүүхэн байдаг юм да. За уухай. Тэгээд гэхэд манай гэрийн эзэн л хаяа бууж морддог ухаантай юм. Гайхал гэж. Тийм үү? Гэхэд тэгээд би бүртийтэл зогсож байхыг нь харах тоолондоо зүрх рүү минь ёг хийх шиг болж бүсгүй хүний заяа зовлон ялгаа нь юу ах вэ? Нүц сэтгэл нь шилчглээ хөөхий гэж санаад та энэ доод хөндийгөөр ороод амьтан хүнээс адуу эдийгээ сургалаад ирээчтэй. Тэгэхээр таг дуугүй тамхиа баавуулаад хөдөлж өгөхгүй. Зөөлөн намуун дуугаар сэтгэл догдлонгүй ийн хэлэхдээ шивэлэн дүүргсэн аргатаа аргамжаа ахиулан үүрсэн нь уйрал бодлынхоо ачааг тэнцүүлснийг ч юм уу? Одоо бушуухан хараад аргалж ширгэлж явуулъя гэж бодсных ч юм уу? Ахиад хоёулаа үг дуурсангүй тагчиг болов. Уртын урт уужмын уужим энэ хүндийд морин зэрэглээ товлцон наашилж тэртээд үзэгдэх хоёр гэрийн гадаа цэнхэр тэрлэгтэй нэгэн сарвчлан зогссоор л. Уйтингийн хоёр эхнэр үдмэлийг үүрч матмалыг барьж хөх ногооны унаар дунд игэл амьдралынхаа элч гэрлийг бүүсээр л олжээ.